Солонгосын алдарт Orion компани шин төрлийн снэк болох зугаатай хөвсгөр Kuni. CUGS25 дэлгүүрүүдэд дахианы махтай болон халуун ногоотой гэсэн хоёр сонголттойгоор худалдаалагдаж байна. Идэг тусам амт орох шаржигнсан корн чипсээ аваад цагийг зугаатай өнгөрүүлээрэй. Jack, өнөөдөр та бүхэндээ зориулж миний бэлтгэсэн кино бол тэртээг 2002 онд анх телевизээр цацагдж байсан Орос гангста киноны жинхэнэ бэлэг тэмдэг болсон Бригада хэмээх цуврал байна. Найруулагч Алексей Сидорвин анхны бүтээл болсон энэхүү цувралт Сергей Безруков, Дмитрий Дюйжев, Паул Майков, Владимир Вдовиченков, Екатерина Гусева гэх энэ цагийн Орос киноны чанарын баталгаа болсон жүжигчид анхны том дөрүүдэд авч байсан гэдэг. За ингээд шууд кинонд орцгоё. 1997 оны өвөл гэсэн үйл явдлаар олон ангит маань эхэлдэг. Гурван залуу томоохон баарны гаднаас хол явах гэж байгаа нэгэн найзыгаа гаргаж өгч байна. Энэ залууг зөгийг их бөгөөд найзуудаа төлөөлөн бизнесийн хамтрагчдтайгаа шинэ ажил эхлүүлэхээр гадаад руу инхүү явж байгаа юм. Өөдгөө амтан багуудтай ажиллаж үүж ичихгүй юм. Тэр зөгий биш харин хорхоо байна. Энэ бүхэн яаж төгсөхийг хэн ч мэдэхгүй саания. Миний хэлснийг тогтоож ав. За бидний донгос зөгий бидний төв. Мартсан бол сануулад өгч болно шүү. Машиндаа суугаад манай гурван залуу дараачийн ажлаа амжуулахаар хөдлөх боловч замд нь тэднийг өмнө нь хизээж төсөөлж байгаагүй зүйл хүлээж байдаг. Энэ цаг яаж хава? Радо үздээ. Лууч эсвэл волио тав гэж хэлээ үздээ. Би зөксөрө хурдан машинаас буу. Мэнгэсэн 189 оны зун. Авган хилийн зэрэгт албахах хоёр байлдагчийг бидэнд харуулна. Өнөөдөр тэдний халагдах өдөр бөгөө дахиж хизээ уулзахаа мэдхгүй онжовууд хамт байсан үед дурсах гэж ганц хоёр зураг даруулдаг. Энэ эрэгтэйг Александр Белов гэдэг бөгөөд 2 жил албаа нэр төртөө хаасан түүнийг гэрт нь хайртай бүсгүй хүлээж байгаа. Ленка би очиж байна. Авганд бараг 2 жил боллоо. Хавар би цэргээс халагдаж, ээжтэйгээ уулзаж, төрлөх гэртээ ирлээ. Москвад ирээд хамгийн түрүүнд хонгорхон Ленка дээр очих боловч гэртээ тэр байдаггүй. Нэгэнт зорж ирсэн хүнд байхгүй учраас Александр Белов төрсэн гэрлүгөө явдаг. Ээжэ. Саня. Ээжэ. Саника. Амд минь хураад ирлээ. Саничка. Үүний дараа бид нь Саша Беловын 3 сайн найзуудыг танилцуулдаг. Тэднийг Фил, Космос, Зөгий гэдэг. Космос өнөөдөр шинэ машин авсан бөгөөд үүнийгээ тэр нөгөө хоёртоо гайхуулж байгаа нь. Залуусаа, энэ бол Линкольн. Зөвхөн би, бас Майкл Джексон юм машин. Сансраа гоё болжээ. Өөрөө зурсан юм уу? Энди Вархол. За тэгээд пу па гээл зогсож байтал байрных нь бацаан гүйж ирсэнэ. Танаа Саша цэргээс ирсэн гэж тэдэнд хэлдэг. Манай залуусч найз руугаа яран гоч. Анхаараарай. Алд цэрэг Александр Беловыг доошо бууж ирэхийг хүсч байна. Миний ард иргэдээ. Цаганаа. Хэч би гарлаа. Болох уу? Чи хашаач гарахгүй шүү. Удаан уулзаагүй найзууд янз бүрийн утгагүй зүйл хийж өдрийг зугаатай өнгөрүүлдэг. Саша их сургуульд орох гэж байгаа талаараа найзуудтай хэлнэ. Найзууд нь түн чамаг байхгүй байх оронд бүх зүйл өөрчлөгдсөн. Боловсрол хамгийн чухал зүйл байх болоод удаж байна. Үүнийг хардаа гэд нэг юм гаргаад ирдэг. Орчин үед хамгийн чухал зүйл энэ. Хизээч битгий хөтлөх чинь номын сан гэж үүдэг. Би одоо энд аа үйлдвэрт ажилладаг шиг мөнгө олж чадна. Та нар чинь дээрэмчид болчихоё. Дээрэмчид биш ээ. Бид хамгийн хүчтэй бригад байх болно. Космос Саша тандан бүгдээ бригад болчих. Дахин дахин хэлэх боловч Саша өөнд нь нэг их ач холбогдол өгдөггүй. Түүний сонирхлыг хамгийн ихээр татаж байгаа зүйл бол түүний хайртай Ленка. Гэтэл тэр найзуудаас хайртай бүсгүйхэн талаар маш муу мэдээг олцсонсдаг. Би Ленка та уулзмаар байна. Найзыгаа санаад байна шүү. Гэхдээ чи бидгийн уралаарай. Би чамд үнэн их олчхондоо тэр завхай. Одоо болов. Тайвшир. Үннийг л хэлж байна. Би яасый. Тайвшир. Энэ явдлаас хойш 2-3 хоног өнгөрсөн ч Саша сонссон зүйлдээ нэг л итгэж өгөхгүй байна. Тэмэстер өөрийн нүдээр бүхнийг харахыг хүсдэг. Лена. Гэтэл хайртай Ленка аль дээр өөр хүний мэдлэлд очихсан модель гэсэн нэрн доор олон эрийн гар дамжаад явж байх нь тэр. Энэ бол түүний мэдлэлдээ байлгадаг залуу муухай. Манай залуугийн зохиж унгаасан нөхөр зүгээр ч нэг гудамжны гар байдаггүй.
Манайхаар бол дээр үйд байдаг гэсэн динжи 1100 айлын атмаанууд гэдэг шиг нэг тиймэрхүү атмаан нь байж таарна. Чи өчигдөр тэр газрын хол хүмүүсийн нэгний тархиг авалч гэж. Хоёр цагийн өмнө тэдний хүмүүс манай ахлахуудтай уулзсан байна. Тэд Санька чиний толгойг авахыг хүсч байна да. Зэг, дараагийн кадрт дахин нэг гол дүрийг бидэнд харуулна. Түүний Каверн гэх бөгөөд тэр муухайгийн хамаатны ах нь. Билоо өөрийн тарьсан асуудлаа өөрөө шийдэхээр ганцаараа нөгөө тал дээр хүрээд ирдэг. Та нарт хоёр сонголт байна. Нэг бол намайг шууд энэ тал. Үгүй бол бид хоёрт асуудлыг шийдэх боломж өг. Одоо шийдэх нь та нарын эрх. Гэхдээ хотын хүмүүс та нар дээр асуудлыг шударгаар шийдэхээр ирсэн хүнийг алсан гэдгийг мэдэх болно. Би танаа газар дээр ганцаараа эрэхтэй юу хийж байгаагаа ойлгож байсан. Ягаад гэвэл миний амьдрал энэ эснээс ч үнэгүй болсон. Хамгийн гол нь хүмүүсийн юу гэж хэлэх хэлүүж хавал. Хэрвээ миний тухай эсвэл та нарын тухай новш гэж хэлэх юм бол амьд яваад яах юм? Тийм үү? Үүний үр дүн Саша Белов хүссэн зүйлдээ хүрдэгч найзууд нь түүнийг ганцаараа яваад эсэн мэнд эргээд ирсэнд нэг л итгэж өгөхгүй. Яах гэж ганцаараа очиж байгаа юм бэ гэж тэт зэмлдэг. Тогтож яв. Бид нэгдүгээр ангиас хамт үйлсэн. Хийсэн зүйлийг хариуцлагыг ч гэсэн хамтдаа өрнө. Бид чинь бригад. Наад бригадаа аваад тань цаашаа. Би ямар ч бригад мэдхгүй. Надад сайн найзууд байгааг мэдэж байна. Тэгэл гүцээ. Ингээд тулаан болох өдөр бол. Дараагийн удаа таардвал шууд алан шүү. Залуусаа зогс. Бүгд зүйл шударгаар шийдэгдлээ. Энэ өдрийн орой нөгөө салыг барь гэдээсэн Хартленкан Сашатай уулзах гээд ирсэн байна. Хөөрхи залууг хуурч араар нь явуулчихад одоо болохоор би чам тайртай гэд алейлэгч шиг зогсож байдаг. Нөгөө муухагийн ахна гэдээсэн Каверин чинь үнэ хэрэгтээ дээрэмчин биш цагдаа байж таарна. Дүүгээ тэр ахаад л зодуусныг сонсоод анхнаасаа надад тэр Саша Белов таалагдаагүй. Яаж иж байгаад би тэрнийг торны ард суулгахдаа суулгандаа гэж хэлдэг. Муухай миний хамаатан тэр хэнгэлээ? Билөө билөө. Тэр надад таалагдаагүй. Ямар нэг аргаар тэр нэг шоронд суулгана. За бичлэгийнхээ дундур ганцхан амилчгээ. Энэ удаагийн дугаарыг ивент итгэгчээр Luke TV хамтран ажиллаж байна. Тэдний та бүхэнд хэлүүлэхийг хүссэн зүйл юу вэ гэхлээр ердөө 90,000 төгрөгөөр Luke TV-ийн премиум багцыг идэвхжүүлээд тэнд байгаа 50,000 киног нэг сарын турш дуртай загтаа хүссэн газраасаа хязгааргүй үзээрэй гэж хэлүүлсэн байна. За бүгдээ кинонд эргээд орцгоё. Мэргэжлийн боксын спортер хичээлдэх фил эмчийн үзлэгээр орж байна. Нөгөө эмч нь түүнийг боксороо үргэлжлүүлэн хичээлбэл Паркинсоны өвчтөд болон шүү гэж хэлдэг ч яг үнэндээ энэ эмчийн эцсийн зорилго нь манай залуу гудамжны зодоонд зуурчлах байдаг. Энэ үеэр харин Саша Белов хотын захад очиж мастиф үлдрийн мөрөөдөж явдаг ганц нохоогоо худалдаж авахар ирсэн байна. Гэтэл энэ гүлгийг авах гэж байгаа дахиад нэг өөр эзэн гараад ирдэг. Хоёр хувааж болохгүй зүйл болохоор тэд нар хоорондоо ярилцаж байгаад гүлэг өөрөө эзнээ сонгох болно гэсэн шийдвэрт хүрсэн. Энгийн ажил хэрэгч санал. Нохоо өөрөө эзнээ сонгож явааг. Загуучи. Ингээд болоо Саня. Чи өөрөө харлаа нохоо сонголтоо хийлээ. Гүлгээ алдчихсан жаахан сэтгэл дундуур найзуудаа хүлээгээ талхаж байтал өнөх гүлэг худалдаж авсан нөхөр араас нь гүцэж ирсэнэ. За за. Гүлгөө чи авда. Чамд илүү хэрэгтэй юм шиг байна гэж жинхэнэ эр хүн шиг зан гаргаад яваад байна. Кино хийдэг юм гисэн. Кино хийдэг гэн шүү. Саня. Тэр бол Москва хотын каратегийн аврах хүн шүү дээ. Ойлгов уу? Энэ өдрийн орой Саша нөгөө хоёртойгоо цуг филийн тулааныг үзэхээр хурч ирдэг. Гэтэл өстхөн өлийн даван дээр гихчээр нөгөө газар нь муухай бас ирж гисэн байж даарна. Боцод тулаан олныг хамарсан зодон болж өөрөх бөгөөд буундуу дуурснаар бүгд тал тийшээгээ тарч нэг хүний ам өргөдөж хоцорддог. Тэр нөгөө муухай. Болоод яа, надад харамсалтай байна. Хөв тавилаа ингэж шийдэжээ. Энэ бүхний дараа дүүгийнхээ үхлийг Каверн шууд Саша Белов тоххийг хүсдэг. Тиймээс тэр түүний герт нэгжлэг явуулж муухайг алсан гар бүг Саша Беловын гэрээс олсон гэдэг зохиомжил хэрэг үүсгэдэг. Таны хүү гертэй байна уу? Юу болов вэ? Юу олсэ? За тэгэхээр юм байна. 9 мм-ийн гар бүг. Нэг дайцтай 18 сумтай. Ээлтэй дайр үнэртэж байна. Сашач нуугдах хэрэгтэй болж Космос түүнийг манай хамаатны цуслангийн байшинд төртөө байж бай гэдээ явуулдаг. Тэнд очсон анхны шинөөл хийл хөгжим тоглох хөөрхөн бүсгүйг Саша олоод тарчдаг. Төрөөч Белов тэсэрэ. Маргааш өдрөн Беловын бүх найзууд цагдаагийн газар дуудагдаж байцаалт өгцгөөж байна. Өрдөөс тохирсон мэдүүлэг болохоор тэдний ам хорндоо нэг их зөрдөггүй.
Үүний Артур харин Саша нөгөө хөөрхөн хөршрүүгээ залгаж араас нь танилцгаар дагаж эхэлдэг. Шалгалтынхан дараа түүн дээр цэцэг бариад төгөж очдөг. Энэ хооронд цагдаа нар Саша Беловыг эрин суруулжилж хотын хаалга самбар булган дээр түүний зургийг хадаж байна. Саша Оли хоёр галт тэрэгнээсээ хоцорчдөг. Олигийн гутлын өсгий хуугарч Саша түүнийг нь хажууг нь захруу наалах гэж явж байгаад космос зүгээр хоёртой таарна. Нөгөө хоёр нь ч түүнд чиний зураг хаасаг байна. Энд үгснээ хийж байгаа юм бэ гэхэн дэр. Баяртай. Чиний зураг баг нь болгон дээр өлгөөтэй байна. Тоглоод байна уу? Нөгөө Беловын эрин сурвалжлагдж байгаа зургийг нь Оли олж харах бөгөөд айсандаа шууд л Саша хүлээлгүй зүгтаачдаг. Космос найзынхаа асуудлыг шийдгэж чичээх боловч түүний гараас юу ч гардаггүй. Харин Сашагийн ээж космосын аав дээр тусламжгүйж очсноор бүх зүйл нааштай тийшээгээ ханддаг. Дөрвөн найз жинхэнэ утгаар нар гэж ориг зөв боловсон өнгөрүүлж байна. Залуучуудын энэхүү үйлдэл хөршүүд нь нэг их таалагдахгүй байгаа учраас шууд л цагдаа дуудчихдаг. Нөгөө цагдаа нэрэн сурвалжлагдж байгаа хүн олсноо мэдээд нэмэлт хүч дуудаж Беловыг барьж авахар шийдлээ. Зэвсэгтэй тусгаагийнхныг илгээгээрэй. Белов муу ямар ч хэрэгэлзээгүй. Бүгд байр байрандаа үлдээрэй. Байшин бүслэгдсэн. Белов чамайг овоо хараандаа авсан. Арийн хашааны цаана хоймод байгаа. Ээ чи. Нэг. Бид хоёр нас чацуу хүмүүс. Би чамд ээжийнхээ нэрээр анзаарлыг тэр залуу бас биднийг золиос болгож байна. Тэрвэл чи биднийг барьж өгвөл бидэнд алдах зүйл байхгүй. Чамаг олоод хэдэн өсөр тасдаж яйн. Ойлгов уу? Үгэн дөрвөл 5,000-ыг өгнө. Ойлгов уу? Энэ бүхний дараа тэд өөрсдийн төшин дээрээ ирж нэг төрлийн тангараг өргөснөөр баригад жинхэнэ утгаараа бүрлдэг. Та нарын хинэгч би гай зовлонд орхихгүй гэж андгаалье. Надад байгаа бүх нэрээ андгаалье. Би одоо өргөж байгаа андгаа тангарагаас хизээч нэцэхгүй гэж андгаалье. Андгалч байна. Андгалч байна. Андгалч байна. 1991 оны хавар. Найзууд тойрог суудчихсан цаашдаа яаж амьдрахаа ярилцаж байна. Саша босоодтой хандаж бидэнд мөнгө байгаа ч бид одоо хүртэл ядуу амьдарсаар байна. Хөгжих цаг нэгэнт болчихё гэж нөгөө хэдтэй тэр хэлсэн. Бид хойд зах дээр өөр ингэсэн хов эзэмшдэг. 3 автомашин засварын газар, үйлчилгээний төвтэй их биш гэсэн амьдраад гэж болно. Энэ ч бидний олигтой хүндлэхгүй байна. Би тэгж бодохгүй байна. Би зарчмын хөвд ярьж байна. Зориг байхгүй. Цаашид хөгжих хүсэлгүй. Бид жирийнэг амьдралаар амьд. Тийм ээ, чиний зөв санаа. Би ч гэсэн энэ тухай бодож үзсэн. Иймэстэд зөгийн санал болгосон нэгэн компани захирал Артур дээр явж өчтдөг. Тэдний гол зорилго бол Артурын компани удирдах зөвлөлд багтаж тэндээсээ ашиг хүртэх. Бид ёг. Тийм ээ. Ямар ажиллаар ирэв? За сайн уу Артур? Сайн уу? Уулзалгууд ч ээ. Толгойн тасдах уу? Толгойн таслыг хэвэл 40 секунд ухаантай байдаг гэсэн. Ойлгомжтой. Артур Вениаминович. Ама хамиг тэнийг амтмин. Би чамд өөрийнхөө хуйлчийг явуулъя. Үнэхээр мундаг хүн. Хэрвээ ухаантай юм бол үнэхээр ухаантай. Үнэхээр супер хуйлч. Би худлаа яриаггүй. Яагаад болохгүй гэж? Дараагийн өдөр болж Сашагийн олсон хуйлч түүний даалгасан ажиллаар нөгөө газар нь ирэх боловч Артур түүнийг отож байгаа дахир дутуу болтлон зодоод гудамжинд хайчихдаг. Улаан гончтой бүдүүн залуугийн ажил үнэхээр ашигтай, амжилттай цааш үргэлжилж байна. Тэр одоо өөр улсаас олон тооны металл оруулж ирж, гадагшаа нийлүүлэх гэрээг үзэглэж байна. Энд 50% байгаа. Металлаа хурдан нийлүүлээ. Хил дамнаж орж ирсэн бараага Артур яг авч баяраа тэмдэглэх гэж байтал Саша Белов түүнийг нь аль дээр замаас нь голгуулчихсан. Гуйгаа дөрөн хөллөөд ирэх өдрийг нь хүлээгээд сууж байдаг. Цэвлэлтийн цирк гайхамшиг хийж чаднаа. Уфад галт тэрэгнүүдийг салгаад, хоосон галт тэрэг залгаад, эргэж лацдаад явуулчихсан. Яхан мэтгэ байсан Артур өөрийн талын дээрэмчиддээ Саша Беловын талаар хэлдэг. Нөгөө хитэн ч түн дээр ирж Сашагаас метал хаана эргүүлж өг гих зэргээр сүрдүүлэх боловч манай залуугийн сүрсэн базаг хэнэн ч давж гарч чаддаггүй. Мөрхөндөө цэлбэр навшо. Тэр хүлэгээрээ нааша хар. Тэр бухнуудтай жаахан цугаал гэж хэл. Чи бид хоёр эргээд хот руу явна. Артурыг хамгаалдаг нүүрэндээ соривт энэ нөхөр үнэн хэрэгтээ дээрэмчний дүр эсгсэн тусгай албаны мөрдөгч байж таарна. Тэр их шударга байсан. Тэсрэх бөмбөгөөр сэрдүүлсэн. Тэр төмөр шиг хүн байна. Уурчхаг. Бүгдийг нь бичиж авсан уу? Тэгсэн.
тэр өөдгөө новчнуудад үзүүлээдэг юм тийм үү? Одоо чи өөр хамгаалттай болсон. Саша билээ. Юу? Өөр сонголт байхгүй. Эндээс зайл өөж байна. Саша өөлийн хоёр хурмаа хийцгэж байна. Ахтус бүгдээрээ наргиж, цэнгиж, дуулалт цааж байна. Хурмын бэлэг болгож найзууд нь тэр хоёрт шинэ байр бэлгэлдэг. Бүх зүйл үлгэрийн юм шиг л сайхан өрнөж байтал гинэт Беловын доо зохин татаад. Я начал жизнь в трущобах городских. Я есть просил. Я замерзал. Что вы бросили меня? За что? Олья, зогс. Харахтай юм уу? Тэдний гараа талхахар нь бид салют буудуулна. Залуусаа дахиад л бөөм буудалцсан. Хоёр шат доошо бууж бай. Буугаад надад мэдэг дээрээ. Поле, ты цела? Энэ бүхэн Саша шууд л зөгийг буруутгах боловч зөгийг хизээч найздаа муу санах хүн биш байдаг. Тэгээд бүгдээрээ ярилцаж яваад хин тэдний дотроос урагч болохыг олж мэдгээр жижигхэн жүжиг тоглолцдог. Сашаг алах гэж исэн алуурчин каверны шургуулсан хүн байгаа зогсохгүй. Нөгөө Артур гээд улаан пиджактай гимгүү царайтай нөхөрчин кавернаас Саша Беловыг надаас салгаад өгөөч гэж гуйсан байдаг. Мэдээж тэд урагчаасаа салах боловч дахиад ийм зүйл болвол авчирсан хүнтэй тооцоо бодно шүү гэж Саша найзуудаа хатуу анхааруулсан. Поехали! Зайчики! Пусть земля ему будет пухом. Үргэлжлүүлээ тэд нар Артурын офис дээр ирж түүнтэй тооцоо хийх гэсэн боловч ягаад ч юм бэ нойлтоо нуугдж байгаа улаан пижактай залууг манай хэд олж чаддаггүй. За тэгээд хэсэг хугацааны дараа ажлынх нь утас дугарч зөгийн тэр дуудлагыг авч тарах бөгөөд нилээд нөлөө бүхий хүн цаанаас нь залагтал манай хүн зүгээр л чөтгөрлөөгөө таньлоо гэд харилцуураа тавьчихдаг. Харин маргааш өглөө болоход нөгөө өчигдөр утасаар ярьсан нөхөр уучраа олно гэж тусгаад хүрээд ирхэн тэр. Зүгүй чамд амар өнө. Маш их. Надад ямар байна гэж. Эхлээд би өчигдөр надтай утсаар ярьсан хүнтэй уулзмаар байна. Юу? Сармагчин чи наашир хүрээд ирэх. За тэгээд хоёр талын толгойлогч уулзах гээд би бийн рүү ойртотол хин хинд нь гинтийн зүйл тохиолдож цэрэг тал пааж байсан хоёр хувь заяаны тохуурхлаар дахиад уулзаж таардаг. Байлдагч юраа юу? Хурдан эргүүлд гар. Хевтэд сүнэ. Бүх зүйл хэвэн, тэр миний цэргийн найз байна. Найзуудаа тайвшир, манайхан байна. Фарик хоёулаа тасгийнхныг хоцсон, санжуна. Чи том хүн болжээ. Би одоо уулзал чамтай уулзсандаа итгэж чадахгүй байна. Чи ч гэсэн бухарын эмэр болжээ. Зэрэг ингээд энхүү гайхалтай цувралын эхний 5 анги энд хүрээ дуусаж байна. Миний хувьд энхүү цувралыг нийт 7 удаа үзсэн бөгөөд хамгийн сүүлд үзэхдээ Look TV-ийн премиум багцыг идэвхжүүлэн монгол хэл дээр үзсэн байна. Та нар маань ч гэсэн үргэлжлүүлэн үзхийг хүсвэл Look TV-ийн премиум багцыг ердөө 90,000 төгрөгөөр идэвхжүүлснээр ганц баригаад ч биш тэнд байгаа бүх киног үнгүй үзэх боломжтой. За ингээд та бүхэнд амжилт хүсье. Дараа уулзтлаа. Түр баяртай.